А өнөөдөр Монгол улс үгүй амтайгаа айлах нэг 3 сая орчим жуулчин авчаад бол энэ салбар. Өрсөлдөөнгөө салбар маань бол ер нь заавал энэ загсан байх. Бид нар Чингисийн дүүг 13 дугаар зуун яриад энэ дотор л үзээд байдаг. Өрнөдөх бид нарыг жоохон томор айдж байгаа шүү дээ. Таалагдсан сонгогчдын сандыг авах гэсэн юм нэг уралдаанд популизм хийх явагдах юм байна. Уншигч нь хүн ухаан өгч байгаа. Иргэд үр ашигыг нь Монголын нийт ард жуулчин бүх улс орны эдийн засаг доош оноод хөрөнгөний зах зээлүүд унжаахад Монгол ганцаараа ногоон билээсч байна. Манай Монгол улсын эдийн засаг бол өөрөө асар жижиг эдийн засаг дэлхийн босд эдийн засгуудад харьцуулахад. А нөгөө талаараа дэлхийн одоо бүх эдийн засгууд хоорондоо ил хүлэн зөвшөөрдөгч бай, зөвшөөрдөггүй бай бид нар бүгдээрээ өрсөлдөөний дунд амьдарсаар ирсэн. Дэлхийн бусад улс орнуудтай, дэлхийн бусад бүс нутгуудтай өрсөлдөх чадварыг одоо ганц хангаж өгж байгаа салбар маань энэ салбар юм байна маа. Өрсөлдөөний зарчмын, өрсөлдөөний чадрын одоо голлох үзүүлэлтүүд нь болохоор эхний ээлжинд тухайн салбар маань өөрөө алсын хараатай байх хэрэгтэй. Урт хугацааны төлөвлөгөөтэй байх хэрэгтэй. Хоёрдугаарт нь бол энэ салбарын дотроо эрүүл өрсөлдөөнтэй байх хэрэгтэй. Гуравдугаарт нь энэхүү салбарыг дэмжих одоо суур эдийн засгийн дэд бүтц буюу бусад салбарууд нь хөгжсөн байх хэрэгтэй. Дөрөвдүгээрт нь энэхүү салбарын бүтээж байгаа бий болгож байгаа бүтээгдэхүүнийг нь авах эрэлт байх хэрэгтэй юм байна. Тэгэхээр энэ дөрвөн одоо шинжийг агуулсан гол салбар маань манай Монгол улсын хувьд бол уул уурхайн салбар маань ганцаараа хоёр байсан. Тийм. Одоогийн байдлаар бол тийм байгаа. Тийм байна. Манай Монголд өнөөдөр хөрөнгө босгож болж байгаа цорын ганц салбар нь уул уурхайн салбар. Гадаадын хөрөнгө оруулагч нар орж ирэхлээр за одоо манай аялал жуулчлалын салбарт хичнээн жуулчин ирдэг үлээ тийм ээ. Хөдөө аж ахуйн салбарт за төмс ногоо ургуулад 3 сая монголчууд зарна шүү дээ тийм ээ. Мах одоо бусад бүх үйлдвэрлэл маань эргээд манайх өөрөө нөгөө хүн ам жижигтэй учраас зах зээл жижигтэй юм шиг. Тэгэхээр ердөөсөө энэ улсаас хамгийн гол нь экспорт хийж гаргах валют болох цорын ганц салбар нь уул уурхайн салбар болчихно. Цаашдаа улс нь эндээс яавал энэ салбараа дэмжих ёстой юм бэ гэхлээр нэгдүгüүрт нь одоо өндөр чадамж бүхий ажиллах хүчнийг бүрдүүлэх ёстой. Инновацийг энэ салбарт нь дэвшүүлж хэв ёстой. Уул уурхайн салбар дээр одоо шин орд илрүүлэх нь магадгүй ванадиумын орд ч юм уу тийм ээ литийгийн орд илрүүлэх нь манай Монгол улсын уул уурхайн салбарын хувьд бол бид нар энийг инновац гэж ойлгох бүрэн боломжтой юм байна. Дээрээс нэмээд дэд бүтцийг нь ус хангаж хэв ёстой. Тийм ээ. Манай Монголын уул уурхайн салбарын дэд бүтц ямар вэ? Тэгээд эндээс хамгийн миний гол чанцлмаар байгаа нэг зүйл нь ихлээр энэ салбар дээр хөрөнгө оруулалт татах тийм боломжийг нь гаргаж өгөх шаардлага. Тэгэхээр энийг л одоо бид нар боочод байгаа шүү дээ тийм уул уурхайн. 2009 оны дэлхийн эдийн засгийн хямралын шуурганаас оюу толгой төсөл Монгол улсын эдийн засгийг хохирлгүй бүр өсөлттэйгээр авч гарч чадсан гэдгийг судлаачид онцолдог. Хамгийн хоёулхог одоо хөрөнгөний бизнес нар гаргаж ирсэн эрхэм бол ноён Роберт Фридленд гэдэг хүн байгаа. Ноён Роберт Фридлендийг дэлхийд даяараа дэлхийн бүх уул уурхайн хөрөнгө оруулагчд бол хамгийн сайн промотор буюу төслийг эхэлж гаргаж ирээд одоо сурталчлагч гэдгээр нь мэддэг. Харин Рио Тинтог бол тухайн төслийг бол жинхэнэ хэрэгжүүлдэг Жийхэн одоо дэлхийн одоо тэргүүлэгч одоо олборлогч инженерийн компани гэдгээр нь ойлгож байгаа шүү дээ. Миний бодлоор оюутлогыг хамгийн зөв байдлаар нь л явуулж байгаа. Эхний ээлжинд дэлхийн хамгийн шилдэг сурталчлагч маркетраар бид нар Монголоо оюутлогоо сурталчлуулаад дараа нь хамгийн шилдэг олборлогчийг оруулж ирээд олборлож байгаа. Энэ 2009 онд энэ гэрээг хийхэд би Торонтогийн хөрөнгөний бирж дээр Канадын нэг брокерийн пүст хөрөнгө оруулалтын шинжээч ингээд ажилтдаг байсан. Тэр үед ердөөсөө гол нь гэрээ хийгцснээр Монгол руу бол асар их мөнгө цутгаж орох юм байна. За Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүн маш богино хугацаанд 30%-аар тийм ээ 3/1-ээр тэлэх юм байна гэдэг ийм хүлээлтийг дэлхийн одоо санхүүгийн төв болгонд өгч эхэлсэн. Ингээд дэлхийн санхүүгийн төв болгонд өгтөө зэрэгцээд зөвхөн оюу толгой гэдэг төсөл явж байгаа нь одоо магадгүй манай Монголд үйл ажиллагаа явуулах 10-20 уул уурхайн компаниуд тухайн дэлхийн санхүүгийн төвүүд дээр нэмж санхүүжилт босгож Монголын зах зээл рүү орж ирж өрсөлдөх боломжийг нь бүрдүүлсэн. Одоо 2009 онд хэрэгжиж эхэлснээс хойш уул уурхайн салбар бол дагаад асар олон жижиг уурхайн ашиглалтанд орж эхэллээ. Нүүрстэй салбарыг гадны хөрөнгө оруулагчид орж ирж тухайн салбарт том уул уурхайн компаниудыг бий болгох тэр процесс оюутлогын гэрээнээс эхэллээ, тийм ээ. Хөрөнгө оруулагчдын дунд үзүүлсэн эффект нь манай макро эдийн засгт үзүүлсэн эффект нь үнэхээр гайхамшигтай байла. Бид нар 2009 оноос 2012 оны хүртэл дэлхийд тэргүүлэгч одоо хурдтайгаар эдийн засаг маань өсч ирсэн тийм. Тэгтэл яасан нөгөө салбараа нөгөө хөрөнгө оруулагчтай улс төрт тутгаал ингээд дахиад хямардаг. Нэг гэрээ хийчих юм уу тийм. Тэрэнд үнэнч байж чаддаг. Заавал нөгөө гэрээг эргэж харъя л да. Энэ болохгүй байх, энэ таалагдахгүй байх. Энийг нь ингэж эргэж харъя гэдэг. Энэ биднийг одоо манай нэр хүндийг унгаадаг гэхүү дэлхийн бусад улс орнуудтай харьцуулах.
А нөгөө талаар манай татварын орчин бол үнэхээр уулуурхаан салбар дээр асар өндөр болсон. Бид нар дэлхийн одоо нэлээ өндөр татвартай улс орнуудын тоонд аль бие ороод ороод явж байгаа. Тэгэхээр татварын орчин хэцүү байна. Улс төрийн одоо нөгөө хэлсэндээ хүрэхгүй байгаа гэдэг ийм л нөхцөл байдал үүсч байна. Дээд макро төвшөнд одоо бас компаниудыг уулуурхаан компаниудад бооч хаадаг. А орнуудынхаа төвшөнд бас ингээд бооч хаадаг. Ингээдлэр нөгөө компаниуд чинь Монголд ажиллах ямар ч сонирхолгүй болчихж байгаа. Улс төрчсөн мэдэгдлүүд, татвар, зардлын маргаан, үл ойлголцол зэрэг олон хүчин зүйлээс оюу толгой төсөл хэсэг хугацаанд зогссон. Үүний үр дүнд хэн ч хожоогүй. Харин ч хоёр тал хоёулаа алдагдалд орж байсныг гэрчлэх баримт олон бий. Талд уурхан бүтээн байгуулалт. Нэг хэсэг нь гацсан да тийм ээ. Тэгсэн. Тэгж байгаа нэг Дубан гэрээ гэж юм байгуулад таван. Тэгээд тэрнээс хойш ингээд үргэлжлээд явчлаа. Энэ гэрээний таатлаар ямар мэдээлэлтэй вэ? Энэ одоо юм зөв юм байсан юм уу? Буруу юм байсан юм болов уу? Оюу толгойн гэрээний нөгөө хамгийн анхны хөрөнгө оруулалтын гэрээг зурхад миний санд байгаагаар Ivanhoe Mines гэж компани байсан тухайн үед Ivanhoe Mines гэж байсан компани хувьцааны ханш ойролцоогоор 3 орчим доллар байсан. Энэ 3 доллар байж байгаад 12 доллар болж байна. А тэгээд нэмээд манай Монгол улсад үйл ажиллагаа явуулдаг 20 орчим junior компани байна. Нөгөө хайгуул хийдэг гадаад өрнг юм байж тэр бүртгэлт ийм компаниуд гарч ирсэн. А 2012 онд нөгөө нөхдөө чинь 3 жилийн хугацаанд бичгэлсэн. 3 жилийн хугацаанд гадны шууд хөрөнгө оруулалт манай Монгол руу цутгаж байлаа. Манай Монголын дотоодын нийт бүтээгдэхүүний 40% тэнцэх гадаадын шууд хөрөнгө оруулалт орж ирчихсэн шүү дээ тухайн үед. А ингэж байж байгаа 2012 онд улсын хурлын сонгууль болох гэж эргэцээд манайхан улс төрж эхлэхгүй оюуд толгой дээр ингэн одоо нэг 34% биш 51% болгоно гэхэл ингээл улсын хурлын гишүүд бичиг бичээл, засгийн газар нь бичиг бичээл, ингээд яа харахгүй төслийн одоо хоёр дахь үе шат боيو тийм ээ. Далд уурхаан хөрөнгө оруулалтын үйл ажиллагаа зогсоосон. Олон нэг сонгуулийн жилээс учраас нэг сонгогчтой таалагдах гэж ийм ярьцгаасан биш. Тийм ээ, популист төрч. Тийм, популист зүйл ярьж байгаа шүү. А ингээд оюу толгой болон Rio Tinto компани Монголд үйл ажиллагаагаа хөрөнгө оруулалтаа зогсоохын зэрэгцээгээр гол нь юу гэсэн бэ гэхээр бусад хөрөнгө оруулагчид хөөе байж гараа. Хэрвээ Rio Tinto монголчуудаа атайхан харьцаж, атайхан ажиллаж чадахгүй өөрийнхөө үйл ажиллагааг зогсоож байгаа бол энэ бусад жижигүүд нь яах юм бэ? Бид нар бол эднэрт итгэхгүй байна. Тэгэд нөгөө жижиг компаниудын хувьцааг зарж эхэлсэн. Ингээд тэр жижиг компаниудын хувьцаа зарагдаад тухайн үед байсан 20 гаруй одоо гадаадын хөрөнгөний бирж дээр бүртгэлтэй компаниудаас одоогийн байдлаар 5-6 л үлдчихэж байгаа. А ингээд 5-6 компани үлдсэн нь манай Монгол улсын одоо уулуурхаан салбар жижигэрсэн, хумигдсан. Тухайн үед бид нар ямар эдийн засгийн хямралтай байлаа. Төгөрг маань одоо 1200 байж байгаа 2400 болж байгаа шүү дээ. 2010 энэ чинь 6 онд хаа. Ингээд бүр олон улсын валютын сангийн одоо тусламж хөтөлбөрт амрагдах дээрээ толсон. 2015 онд гүний уурхайн санхүүжилтийн төлөвлөгөөг батлаагүй байсан бол Монгол улсын эдийн засагт 5 тэрбум Америк долларын хөрөнгө оруулалт нь орж ирж хүнд үеийн амьдраа болохгүй байсан. Бид олон улсын валютын сангийн хөтөлбөрт бүр хүнд нөхцөлтэй амрагдах байсан дүр зураг харагддаг. Тус гүний уурхайн санхүүжилтийн төлөвлөгөө батлагдж, оюу толгой төслийг гацаанаас гаргасан нь гэрээний хоёр талд хоёуланд нь ашигтай алхам болсон юм аа. Тэгэхээр Дубан гэрээ зурагтад энэ ажил хөдөлсөн учраас бидний энэ хямралаас гарсан байх. Тийм, Дубан гэрээ зурагтад зэрэгцээд бол нөгөө бүх манай Монгол улсад үйл ажиллагаа явуулж исэн уулуурхаан компани, хайгуулын компаниудын хувьцааны ханш нь олон улсын өрнгийн мэж дээр сэргэж эхэлсэн. Нөгөө компаниуд чинь эргээд мөнгө асгадаг болж эхэлсэн. За оюутлогч нь Дубан гэрээ байгуулад яг оюутлогоо бол өөрөө нөгөө далдуурхаан бүтээн байгуулалтынхаа ажил руу өөрөө шууд хөрөнгө оруулж эхэлсэн. Шууд бусаар бусад жижиг компаниуд жилдээ ойролцоогоор 40 орчим сая долларын хөрөнгийг одоо олон улсын хөрөнгийн биржүүдээс татаж авч ирж байна. Сүүлийн үед оюутлогоо компани энэ олон улсын бирж дээр ханш унаад байгаа гэж тээ. Энэ юмас болов нөгөө хөрөнгө оруулагчд ихтгэл алдарч байгаа л тэр байдал та. Дээрэс нэмээд манай Монголын тодорхой улс төрчд маань өөрсдөө гарч ирж байгаа мэдгэдэл хийдэг тийм ээ. Эдгээр мэдгэдлүүдийг хөрөнгө оруулагч нар яг яаж ойлгох вэ гэдгийгээс ойлгодог. Тэгэхээр энэ нь бол маш тийм тодорхой бус сигналуудыг зах зээлд өгөөд байгаа. Хоёрдугаар нь зэсийн ханш бас хайцсангу унаад эхэл. Оюутлогоо ордын 66% нь эзэмшиж байгаа Turquoise Hill гэж компани байдаг. Энэ Turquoise Hill гэж компани бол Торонтогийн хөрөнгийн бирж болон Нью-Йоркийн хөрөнгийн бирж дээр давхар бүртгэлтэй компани. Энэхүү компани одоо зах зээлийн үнэлгээ нь ойролцоогоор 4 орчим тэрбум доллар. А гэтэл энэ компани оюу толгойд хөрөнгө оруулсан хөрөнгө оруулалт нь одоо ойролцоогоор 8 орчим тэрбум эзэдийн өмчнө. Тэгэхээр балансан дээр байгаа эзэдийн өмчнө 8 тэрбум, харин зах зээлийн үнэлгээ нь 4 тэрбум болчоод байна л да. Тэгэхээр оруулсан хөрөнгийг нь хүртэл
тоож үнэлэхгүй юм үнэлгээ доош унасан байдлаа гэж надад юм байна. Дубайн гэрээгээр Монголын тал 53% өгөөж хүртэж байгааг олон улсад нэр хүнд бүхий хөндлөнгийн үнэлгээний компани болох Sherman Sterling болон Comprator Limited-ийн дүгнэлтээр баталгаажсан. Хэрв хоосон улс төржиж оюу толгоогоос ямар нэг татвар нэмж авахыг хүсвэл Монголын тал аль нэг орлогоосоо нөгөө талдаа буцааж өгөх асуудал үүснэ. Яг гэвэл хоёр тал 53-47 гэсэн харьцаагаар өгөөж хүртэн хэмээн тохиролцсон. Манай Монгол улсыг маань хэрвээ нэг гэр бүлгээд харах юм бол бид нар 1990 онд тижигч алдсан, ээж нь өрх толгойлцсон, ийм толгойлоод үлдсэн ийм гэр бүл байж байна тийм ээ одоо нэг хашаа байшанд гэр оролт амьдарч байгаа. 90 оноос хойш одоо уул урхаа гээд нэг том хүү маань өнөөдөр 90 цент хүрэх гээд явж идэг. Нөгөө хүү маань яг хөтэ одоо амьдралын ихээр хар бор ажил хийдэг тийм ээ. Тэгтэл хоногийн хоолыг залгуулдаг. Адаглал гэр бүл нь хоолгүй онохоо байсан. За магадгүй тэр одоо бидний жорлон хятадууд цэвэрлээд үжээн одоо нисэх бодлыг маань японууд хийгээд үжээн цэвэрүүлсийг маань Америк шийдээд үжээн гэдэг бол тэр хашаа хоонд байгаа бусад асуудлыг бид нар өөр хүмүүсийн тусламжаар аваад байгаа юм байна. Адаглал хоногийн хоолыг уул урхаа гэдэг том хүү маань хар ажил хийгээд залгуулад эхэлж. Тэгтэл нөгөө том хүү чинь одоо араасаа дагуулсан олон дүүнер байгаа тийм ээ. Энэ бусад эдийн засгийн бусад салбарууд маань өнөөдөр өрч бойж болоогүй төдийлөө их хэмжээгээр орлого олох болоогүй юм салбарууд. Тэгтэл нөгөө том хүн хөрөх юм ажиллаа хийгээл хүрээ ядраал хүрээд ирэхтэн л ээж нь чи гадныхантай нийлж ажиллаа чи хар бор юм хийлээ гэж ингээд загнаад байвал нөгөө хүү дүүнраа дэмжих боломж нь хэр байх вэ? Зовлгүйгээр тийм ээ ойрын нэг 5-аас 10 жил хөдөлмөрлж ийж хөрөнгө цуглуулж ийж дүүнраа сургуульд явуулах тийм боломжтой болох гэдэг шүү дээ тийм ээ. Би бол энэ л өнцгөөс нь хардаг. Манай эдийн засгийн Оюу толгой төсөл Монгол улсад хэрэгжиж эхэлснээр 2004 оноос хойш 10 жилийн дараа анхудаа гадаад худалдааны тэнцэл ашигтай гарсан. 2013 онд 7.2 их найт төгрөгийн бараа үйлчлэгийг экспортод гаргаж байсан бол 2017 онд энэ үзүүлэлт 48% нэмэгдэж 15.1 их найт төгрөг болж өссөн юм. А өнөөдөр Монгол улс үхэн хамтаага айлхны 3 сая орчим жуулчин авчаад бол энэ сар өрсөлдөөнгөө салбар маань бол ер нь заавлын загсан байх. Бид нар Шингэсийн дүүг 13 дугаар зуун ирээд энэ дотор л үзээд байдаг. Өрөндөх юм бид нар жоохон томор айдж байгаа шээ. Таалагтсан сонгогчдын сандыг авах гэсэн юм нэг уралдаанд популизм л их явагдах юм бол уншигч нь хүн ухаан өчтөх байх. Иргэд үр ашгийг нь Монголын нийт ард түмэн бүх улс орны эдийн засаг доош унаад хөрөнгөний зах зээлүүд унжаахад Монгол ганцаараа ногоон билээс чинь.